Таван төлөв зүүн хийгээд дээрэс нь шинэ ургацынхаа ногоонуудтай салаад хийн. Салаадыг яах вэ гэхээр алдарт Славодогийнхаа майонезээр хийнэ. Славодогийн майонезд олон төрөл байдаг. За энэ майонезыг хэрэглэхэд бол нөгөө давс маавс исэн жихэр мэхэр элдв хангаа юм хийх ерөөсөө хэрэггүй. За бүгдээр хоолоо хийцгээе. За гатааста үнэхээр халуун байнаас хөтөн нөгөөдөм. Хүү. Оо. Слобода. Даун зул чансан шүл нэр баслаа. За манай hot sauce. За hot sauce бол нэр үнэхээр махан төрөл дээр бол бас номер 1 штэ. Hot sauce хамгийн гоё болгож байгаа юм бол энэ hot sauce-ны өөрийнх нь мөг суурь шитаки гэдэг. Энэ мөг нь өөрөө нөгөө веган хоолнд маш их зохицдог. Тэгээ энэ шитаки мөгөөр энэ соусыг өтгөрүүлж энэ соусыг гаргаж авдаг. Аваад бүр амсаад үзээрэй. Салгын аргагүй. Янз. Хамгийн гол цөөнгийнх хоолныхонд амтлаа. Одоо амтлна. Гэхдээ амтлахтаа бас сюрпризтэй. За Монгол броднээс янзын бэлэг ирсэн. За Пакистаны алдарт Малка брэнд ирсэн. За энэ удаа Монгол брод цөөнда эдний перцийг хамгийн гол нь эднийх нь нөгөө яг органик байгалийн гаралтай бүтээгдэхүүн байдаг шүү дээ. Брод бол ер нь тэгэл айл болох органик юм хэрэглэе гэж хичээгээд байдгийн. Хүүх. Чи үстэ цоригж штэ. Яа. Сөрөг сайн сэтгэж тоо. Сэбэ. Янз. За өнөөдрийн 5 цулын цөөвөнд бас нэг юм хийх гээд аваад ирс. Тэр юу гэхээр энэ урбаникийн тосонд дарсан томат буюу одоо лойл. Энийг би өмнө идэж үзчихсэн байхгүй. Тэгэхээр энийг зөвхөн цөөвөнд илүү гоё зохицох байх гэж бодоод өнөөдрийнхөө цөөвөнд энийг хийхээр боллоо. Урбаникийн хамгийн гол бүтээгдэхүүнүүдийн онцлогуд нь бас их гоё байд юм байна. Химийн найрлага байхгүй, тэмдэглэгээ байхгүй гэдэг та нарыг сайн анзаараад авахтаа бас шалгаад үзээрэй. Хугацаа уртсагч байхгүй гэдэг айгүй том давуу талтай. 김치래? 김치도 좋아. 오바. 헤헤헤. 자. 에이.
Эй. За миний цөмг чимж өгсөн бүтээгдэхүүнүүдтэй бүгдэнд баярлалаа. Болё. Янз. Хоолны араас амаа угаана. Амаа угаахтаа мэдээж хэрэг ургаана. Ургаанаг нь жамд тавстай шүдний хоогоор амаа угааж байгаа. Манайхаа юу н одоо хөвсөж гин үү? Ер нь бол яг нэг удаа угаагаад ямар ч зүйл үр дүн ашиг шимээ өгөхгүй. Тэрийг нөгөө үргэлж хэрэглэж хөвсөж ашиг шим нөлөөгөө үзүүлнэ. Бид хэдийн амны хөндийдэх өрөвслүүд багасж ирнэ. Сүүлдээ бүр өрөвсөлгүй болно, тийм ээ. Гол нь хөвсөх хэрэгтэй.